Би та хоёрт аимшиг юм ярьж өгье. Эвгүй барилтууд. Хой тэ нэгэн тийм сонин чигтэй теннисний клуб байдаг гэсэн. Тинчээ давалт хийсэн бөмбөг нь наашаага ингээ явж ирсэн. Гинт сүнстэй юм шиг буцаад явчихдаг гэсэн. Тэгээд байж тээ тэ. Доошоо бөмбөг эргэлдүүлнэ штэ. Тэгэхээр ингээд аркедэн дээр ойгаад ундаг та. Тий. Тэнгүүд нөгөө хүн шууд унахгүй галагдаад оруулчихдаг гэсэн. Амар. Амар хостой. Тэгснэ доош эргэж байгаа бөмбөгийг нэг юм ховс хийгээ оруулчихдаг гэсэн. Багш наа чин топс штэ. А юу топс гэдэг юм уу? А топс юм уу? А тий тэрнийг юм хийгээ оруулчих. Тэгээд бөөн юу юугүй өөртөөгөө яриад идэг хүмүүс байт юм байна. Тэрийг юм уу чи? Дасгалаа хийгээч. Дасгалаа зөв хий. Хоош. Дасгалаа зөв хий. Зөв хий. Та нар тэр клубын нэрийг мэдмээр байна уу? Тий. Хинт ч бити хэлээрэй заяа. Өсөх хот.